За, hello guys. За, би тэгэхээр өнөөдөр яах вэ гэхээр smoke болон smoke grenade-уудыг би ингээд бас хэрхэн яаж тоглох вэ гэдгийг ингээд яах гээд ингээд бичлэг бэлтгэсэн байна. За, яг хөө тэгтээ бас сонирхолтой бас болсон гэж магадгүй. Тэ бас өөртөө л мэд. Тэгээ лайк болон эхлээ sub аа дарчаарай. Аа, за, бичлэг доошлуулаад нэг улаан товч байгаа. За, дарсан бол за дарсан. За, баярлалаа. За, эхнийх нь цонхны smoke байгаа. За, яг энэ дээр зогсож байгаа. Юу, би доошлуулсан. За, бич. Oh no, би grenade эзгээр рүү болгодог дээр тавиагүй байна. Okay. За, яг уу алдсан, жоохон дээшлүүлээрэй, за. За, яг энэ дээр зогсож байгаа. Чи энийг ингэ болтой шүү. За, гоё гоё. За, next яг вэ? Бид нэ. Одоо энэ гоё flash. За, яг энд. За, энэ боснаа. Үгүй. Сошиалаар бомба байж юу юм үзэх шүү. Гэт амар ашигтай гэсэн үг. За, дараагийн юу бол Энэ жаргал. Энэ жаргал. За, яг хөшөөсөн байна. Okay, за, яг бомба бам бам бам. Одоо энэ дээр санагдана. Та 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 та. Яг буугаа аваад би хайчнаа. Эсвэл архиглаа зогссон. Эсвэл ингэ харж байгаа. Яг ууг нь энд ингээд байдیں۔ Тэгэхээр би тэр бүр цааш. Okay. За, дараачийн tip бол, за, яг дараачийн зөвлөгөө: та хэтэрхий яарч тоглоод хэтэрхий яах юм бол grenade нар чинь өөр дэш чинь унж, flash чинь багийнхан дээр чинь тус, smoke алдаж хэтэрхий яарч тоглол гэж ийм л юм бол. Гой манай. За, тийм болохоор 50 тоглох хэрэгтэй. Тэгжээж таны бүх зүйл чинь тохирож яг л зөв болно л гэсэн. За, тэгээ хамгийн гол нь та нарын ингэж flash гарч ёо заж ингэж гарч ирэх чинь буруу. Яагаад вэ гэхлээр одоо харалт. Чинь ингээд хүн хараад хойшоо хараад цайраад ингээд цайрахгүйгээр ингээд чинь та хэрвээ азтай болно. Тэгэхээр яах ёстой вэ гэхлээр Let's go. ингэж алвал тэрний шидэж байгааг мэдгүй. GG үхнэ л гэсэн үг. За, дараачийн. За, одоо чинь энд зогсож байгаад яг ингэж тулаад зогсож байгаад За, гой гой, манайхан бол гоё. What the fuck? Энэ дээр ширтээ шидэхэд энэ дээр л ширтээ би бичлэг хийхгүй турш үзэж байгаа, энэ дээр буугдсан да. Тэгээ орж ирж байгаа багийнхаа үнэ шатаач магадгүй шүү, за. Сайн хараарай. Багийнхаа хүн чи энд эсвэл энд дутаа зогсож. За, дараачих энэ зогсож байгаа маач. Энд одоо ингээд энд ингээд тулаад хажуулаас нь хайцгаа явуулнаа. Бам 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 бам. За, энэ ингээд яаж идвэ гэхээр яг энд тулж жагаад энэ гот энэ дээр тавьж жагаад маа суунга шидэж байгаа шүү, за, guys. What the fuck? За, хаяа да ингэж орох нь ойлгомжтой. Хаяад хүн бол алдна. За, okay. Зогсож жагаад. Оо, биш. Йоо, за. Жоо гарч ирэх тэгээд яг гарах гэж байгаа юм чинь тэмэнчлэн л гэсэн. Энд байгаа нэг моолоод хараад байгаа шүү дээ. За эс болох нь. За харцгаа. Гожин болцсон. За ингүүл мэдээч хэмжсэн явж чадна л гэсэн. Тэгээ хойноос нь гарны шидчүүд алчдаг байхгүй. Аа. Гарнит нь энд байсан ч гэсэн нөртөө далдсан шүү. Окей. За дараагийн зөвлөгөө бол за яжгаар ахлаад. За дараагийн зөвлөгөө бол доошоо ингэж таахгүйгээр жоохон дээшээ барих. За ингэж барих юм бол ингээд тархитаад алчдаг гэсэн. Ядаж ондгүй маа гэхэд тархитаад ганц кил хийчихвэл бас сонь тийм ээ. Бас сонь шүү дээ. За дараагийн тип бол ингээд одоо арч. Одоо ийм молооны хүрээ ийм. Энд хоёрын зүрх маш их байгааз. Оо фака. Энэ хоёр зүрх маш их байгааз тий. За энэ илүү байгааз. За энэ молоо нь илүү их гардаг л гэсэн үг. Илүү том хүрээтэй гардаг. Яагаад гэвэл эн чинь ийм молоо шилтэй илүү сайн молоо байхад эн чинь ийм дотроо зүгээр юм те гадасдгүй өөрөө шууд гарчдаг болохоор муу л гэсэн. Дараагийн тип бол нуугдаж тоглох. За нуугдаж тоглох гэдэг нь юу вэ гэхээр та шууд довтлоод орчиж болохгүй. Тэрний оронд ингэж тоглох хэрэгтэй. Та яг хана. Болон тохоогоор шалгах хэрэгтэй. Баггүй л ингээл бомба тавина л гэсэн. Болон тохоогоор шалгаж тоглох хэрэгтэй. Тэгж тоглоно л гэсэн. За би ямар рандом байдлаар энэ молог болчих. Довтлоод орж ирж байгаа юм дуусан л. Удар та. Одоо ингээд өө юу зааж. Одоо яг энэ дээр зогсож байхад орж ирэхтэй юм шиг газраас ижүүлэн энэ дээр зогсноо ингээд. Одоо дээр зогсноо ингээд. Ингэнгүүтээ бас буугаа гаргаад. Энэ дээр ингээ бүүслээд энэ завсраар хаж болдог юм мэд. Надад донж бүүслэг алгуу. За тэгээ өнөөдрийн бичлэг нэг ийм өрхүүлэн да. Тэгээд лайк болон сабаа дарчвал те. Бас би бас баярлахаар л шүү. Лайк болон сабаа дараад өгөөрэй залуус. Лайк болон subscribe.